Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт нийтлэгдсэн банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллийг танд хүргэе. Хамгийн эхэнд танилцуулах мэдээлэл маань Бид банк бус санхүүгийн байгууллага. Бид банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин хувьцатлагдсан газар барьцаалж 3% хүүтэй 12-оос 18 сарын хугацаагаар, автомашин барьцаалж 4.3-аас 4.5% хүүтэй 6 сарын хугацаатай зээлийг түргэн шуурхай өдөрт нь шийдвэрлэж олгож байна. Бид банк бус санхүүгийн байгууллага нь Сонгинохайрхан, Баянгол, Чингэлтэй, Сүхбаатар, Баянзүрх дүүргүүдэд салбартай бөгөөд төв байр нь 1-р сургуулийн баруун талд Модун цамхгийн 6 давхарт байрлаж байна. Утас 70 00 20 28 99 90 87 03. Үзэгч та бүхэндээ дараагийн байгууллагыг хүргэе. Олон жилийн тогтвортой үйл ажиллагаа явуулж буй Сайн ломбард. Сайн ломбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаалсан зээлийг 30 минутанд багтаан олгож байна. Хүү тэг 1.8-аас 4%, өдөр бүр 9-оос 20 цагийн хооронд ажиллаж байна. Утас 99 66 66 66 46 тэг 4 52 99 11 69 96 99 09 56 56. Бид та бүхэндээ Монгол улсын бүх аймагуудад салбартай Бичил Глобус Группийг танилцуулж байна. Бичил Глобус банк бус санхүүгийн байгууллага нь иргэний үнэмлэх, автомашины гэрчилгээ болон автомашинаа үзүүлээд авах зээлийг танд санал болгож байна. Энэ сарын 10-наас 24-ний өдрүүдэд 1.8% хүүтэй зээл олгож эхэллээ. Орлого нотлох шаардлагагүй, шимтгэлгүй. Улаанбаатар хотын бүх дүүрэг болон Монгол улсын бүх аймагуудад салбартай. Утасны дугаар 75 77 20 20 88 10 72 85 88 10 49 79. Дараагийн мэдээллийг хүргэе. Илүү хурдан үргэлж ойр уриатайгаар үйл ажиллагаагаа явуулж буй Дамао Капитал банк бус санхүүгийн байгууллагыг танилцуулж байна. Дамао Капитал банк бус санхүүгийн байгууллага нь түргэн шуурхай зээлийн үйлчилгээг санал болгож байна. Орон сууц барьцаалж 2.9-өөс 3.3% хүүтэй, автомашин барьцаалж 3.5% хүүтэй зээлийг найдвартай шуурхай олгож байна. Хаяг: Сүхбаатар дүүргийн 2 дугаар хороо, Сөүлийн гудамж, Чономбөрт төвийн 309 тоот. Утас 70 11 82 82, 70 11 45 35, 94 33 45 35. Та бүхэндээ дараагийн байгууллагыг танилцуулъя. Progress Capital банк бус санхүүгийн байгууллага. Progress Capital банк бус санхүүгийн байгууллага нь автомашин, орон сууц, газар, хашаа байшингийн зээлийг түргэн шуурхай, үнэлгээ өндөртэй найрсаг үйлчилгээгээр санал болгож байна. Сард төлөх дүн хамгийн бага бөгөөд 3.9% хүүтэй. Сонгинохайрхан Баянзүрх дүүрэгт салбартай, хаяг: Төмөр зам, Этүүгэн зочид буудлын урд Progress Capital банк бус санхүүгийн байгууллага. Утасны дугаар 98 9 40 80, 98 08 40 80, 98 9 30 90. Үзэгч та бүхэнд дараагийн мэдээллийг хүргэе. Таны амжилт бидний амжилт уриатайгаар үйл ажиллагаа явуулж буй Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага. Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, автомашин, хашаа байшин болон 99 11 88 11-т дугаар барьцаал зээлийг түргэн шуурхай олгож байна. Зээлийн хүү 3-аас 4.5%, хаяг: Чингэлтэй дүүрэг жуулчны гудамж, урт цагааны 2 дугаар корпус, 2 давхарт 202 тоот. Утас 90 79 99 99 91 99 62 75, 96 11 62 75, 98 11 62 75. Үзэгч та бүхэнд дараагийн мэдээллийг хүргэе. Хурдан шуурхай найдвартай үйлчилгээгээр иргэдийн талархлыг хүлээгээд буй банк бус санхүүгийн байгууллагыг хүргэж байна. Орон сууц автомашин 99 11 88 11-т дугаар барьцаал хүү бага үнэлгээ өндөр найдвартай зээлийг лавлгаа шаардахгүйгээр түргэн шуурхай олгож байна. Машинаа унаад явах боломжтой. Хаяг: Баянгол дүүрэг, Өргөө кино театрын зүүн хойно, Дако центрийн 305 тоот. Утас 70 17 14 14 88 11 34 57 99 49 34 57. Дараагийн байгууллагаа хүргэе. Харилцагчийн амжилт бидний амжилтын баталгаа уриатайгаар үйл ажиллагаагаа явуулж буй Газар Capital Partners банк бус санхүүгийн байгууллага. Газар Capital Partners банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, объект, хашаа байшинд 3% хүүтэй зээл олгож байна. Мөн онлайн зээл цэг мн сайтаар зээлийн хүсэлтийг хүлээн авч 30 минутанд зээлийн шийдвэрийг мессежээр илгээж байна. Хан-Уул, Баянзүрх, Сонгинохайрхан, Сүхбаатар болон Дархан-Уул аймагт өөрийн салбартай. Баянгол дүүргийн 1-р хороо, Газар бизнес төв, хуучнаар варьете төвийн байр, утас 30 51 64 30 51 67 99 95 37 50. Дараагийн банк бус санхүүгийн байгууллагын мэдээллийг хүргэе.. Хөгжлийн хөтөч Инвест банк бус санхүүгийн байгууллага. Хөгжлийн хөтөч Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшинг 3.5-аас 4.5% хүүтэйгээр, автомашин барьцаалсан зээлийг 4-өөс 5% хүүтэй олгож байна. Автомашины зээлийг 2-оос 3 цагт багтааж олгож байна. Автомашины хадгалалт найдвартай. Хаяг: Баянзүрх дүүргийн 7 дугаар хороо, Сансар Туульжин пангийн 2 дугаар давхар. Утас 96 60 33 25 91 99 84 44. Үзэгч та бүхэнд дуулгах дараагийн байгууллага бол Оюуны хишиг автоломбард. Оюуны хишиг компани нь хүнд даацын автомашин механизм болон бусад бүх төрлийн автомашин механизм барьцаалж түргэн шуурхай зээл олгож байна. Зогсоол төлбөргүй. Хаяг: Хан уул дүүргийн 3 дугаар хороо, Нарны гүүрний уулзварын баруун талд, Атар өргөөгийн замын урд, Дельта автосервисийн байр. Утас 99 98 94 64 99 08 61 25. Үзэгч та бүхэнд танилцуулах дараагийн байгууллага бол Алаг уул ган банк бус санхүүгийн байгууллага. Алаг уул ган банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө, орон сууц, автомашин, хашаа байшин болон 70%-аас дээш гүйцэтгэлтэй орон сууцны барилга барьцаалж зээлийг шуурхай шийдвэрлэн олгож байна. Баянзүрх, Чингэлтэй, Бага хангай дүүргийн бичил бизнес эрхлэгч иргэдэд 1.6-аас 2.9% хүүтэй зээл олгож байна. Хаяг: Баянзүрх дүүрэг, Ануун үжин зочид буудлын хойд талд, Синдрелла гоо сайхны салонтой 36 дугаар байр. Утас 99 11 20 52 94 66 59 70 99 23 03 93 45 43 43. Та бүхэндээ дараагийн байгууллагын мэдээллийг хүргэе. Лотос Финанс банк бус санхүүгийн байгууллага. Лотос Финанс банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, автомашин 99 11-тэй дугаар барьцаалж 5% хүүтэй зээлийг 6-аас 12 сарын хугацаатайгаар олгож байна. Хаяг: Сүхбаатар дүүргийн 1-р хороо, 13 дугаар хороолол, ЮНЕСКО-гийн гудамж, 26-гийн Б байрны 1 давхарт. Утас 77 10 11 20 95 11 тэг 2 тэг 7 99 тэг 3 11 тэг 4. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэе. Money Polo банк бус санхүүгийн байгууллага. Money Polo банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, автомашин, хашаа байшин барьцаалсан шуурхай зээлийг 3-аас 5% хүүтэйгээр 18 сар хүртэл хугацаагаар олгож байна. Утас 70 тэг 7 тэг тэг 80. Үзэгч та бүхэн дараагийн байгууллагын мэдээллийг хүргэе. Амжилтыг санхүүжүүлнэ уриайтайгаар үйл ажиллагаагаа явуулж буй Очир ундраа банк бус санхүүгийн байгууллага. Очир ундраа банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалж 3.7% хүүтэйгээр 11-р сарын 31 хүртэл өдөр урамшуулалтай зээлийг санал болгож байна. Мөн орон сууц хашаа байшин барьцаалсан бизнесийн зээлийг олгож байна. Хаяг: Сүхбаатар дүүргийн 1-р хороо, Сити Плаза төвийн 102 тоот. Утас 31 96 96 99 тэг 2 53 тэг 7. Салбарын хаяг: Баянгол дүүргийн 20 дугаар хороо, Гурвалжин 2 төвийн 403 тоот. Утас 70 тэг тэг 98 89 99 тэг 2 24 тэг 3. Үзэгч та бүхэндээ хамгийн сүүлд танилцуулах мэдээлэл бол GBC банк бус санхүүгийн байгууллага. GBC банк бус санхүүгийн байгууллага нь уян хатан нөхцөлтэйгээр шуурхай найдвартай зээлийг орон сууц хашаа байшин барьцаалан олгож байна. Мөн жижиг дунд бизнесийг дэмжих 1-ээс 24 сарын хугацаатай 3.5% хүүтэйгээр үл хөдлөх хөрөнгө барьцаалан 20 сая хүртэлх төгрөгийн зээлийг олгож байна. Зээлийг өдөрт нь шийдвэрлэнэ. Хаяг: Баянгол дүүргийн 4-р хороо, Энхтайваны өргөн чөлөө, GBC төв. Утас 93 10 93 10 86 72 тэг 7 10. Үзэгч та бүхэндээ зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт нийтлэгдсэн банк бус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллийг хүргэлээ. Зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарыг худалдан авч уншихыг хүсвэл ip.зар мэдээ цэг mn сайтад хандаж онлайнаар худалдан аваарай. Бидэнтэй хамтран ажиллахыг хүсвэл 91 90 тэг 5 55 дугаарын утсанд хандаарай. Дараагийн нэвтрүүлгээр шинэ мэдээлэлтэй эргэн уулзъя. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.